Hallo, ich heiße Инхчин Батмөх. Ich bin 17 Jahre alt. Hallo, ich heiße Basansuran. Ich bin 18 Jahre alt. Hallo, ich heiße Тунгалаг. Ich bin 18 Jahre alt. За, ингээд бид 3 сая Гётегийн А1 герман хэлний шалгалтыг өгөөд гараад ирлээ. Сандрал бол айгүй их байла. Бас гэдэг юм уу? Надад болохоор өмнөх шөнө унтаж чадаагүй болохоор жоохон нервмэлсэн, дундуур нь бүр тийм болохоор жоохон ингээд юусан, сандралтай, түгшилттэй орсон болохоор яг зөв юмаа хүртэл буруу хийсэн байж болох үү дээ гэж жоохон айсан. Тийм бах нэ. Тэгвэл Тунгалагт ямар санагдсан бол? Бол эргэлзэх юмнууд их гарч ирсэн ч гэлээ, бас арай айгүй хийсэн байх гэж бодож байгаа. Сургалтанд герман хэлээ бол 3 сарын хугацаанд л сурсан. Тэгээд сүүлийн нэг сард нь бол шалгалтандаа бэлдээд. Надад герман хэлний таалагдсан зүйл нь гэх юм бол манай монгол хэлтэй илүү төстэй, дуудлагатай. Тэгээд ер нь жоохон зарим үгснүүд нь л гэхээс ер нь яг монгол хэл шиг, тэгээд сурахад илүү гоё, сонирхолтой. Тэгээд багш нь маань угаасаа өөр амар гоё, сонирхолтой зааж чадсан болохоор илүү гоё амчиж сурсан байх гэж боддог. Хэл нь яг тэр хэлж байгаа тэр нөгөө хэллэг аялга нь надад их таалагдсан. Хоёрдугаар гэх юм бол тухайн улсын хүмүүс нь их татж байгаа. Гэх болсон одоо нөгөө нэг соёл, аялга, хэллэг гэх бүх зүйлүүд нь дуртай.